Ахмдын баярт зориулсан Буурлуудын намар 2022 тоглолт 9-р сарын 30-19 цагаас Юби Павлосын концертын гих танхимд. Буурлуудын намар гэдэг сайхан тоглолт Юби Павлосын концертын гих танхимд. Болох нэ. Залуу насыг дурсуулж, хүүхэд насыг дурсуулж, одоо хийж бүтээсний гавьяагийн чинь тавханд дуугараа бид бүхэн илэрхийлнэ. Уйлахтаа уйлж, инээхтээ инээж, баясгал дүрэн тоглолт болно гэдэгт бид бүхэн итгэлтэй байна. Бас маш олон уран бүтээлчдийн тэр сайхан намрын, тэр сайхан аав ээж, тэр сайхан хайрын, тэр утга үйл энэ тэр сайхан уран бүтээлийг сонсож байна. Хас жаргал, инээдхөр, баяр баясгал дүрэн сайхан өнгөрүүлэхийг одоо тэсэн ядан хүлээж байна та бүхнийг ээж гэсэн хүрэлцэн эрхийг хүндэтгэн урьж байна. Тийм болохоор залуучууд бас их сайхан болцоо олддог. Аав ээжтэй гоё тэр нэг намрын одоо тэр сайхан тоглолтууд байна. Уран бүтээлчдийн тоглолтыг очи үзүүлдэг. Азаа бурлуудын хөндлөсөн буурлуудын намр тоглолтыг тасалбарыг авч аав ээжийн ахмдуудаан баярлуулахыг урьж байна. Сонсох сайхан дуртай дуудаа сонсож нэг хоёрыг сайхан өнгөрөхийг урж байна. Энэ сайхан тоглолтод ятгах өгч мөрөө та бүхнийхээ сонсох дуртай, аялах дуртай сайхан дуунуудыг ихшгэлүүлэх болно. Тэгээд та бүхэн одоо 2022 оны 9 сарын 30-нд Юби Павлосын концерт дээр танхимд уулзъя. Намар намрын энэ сайхан одоо улиралд ирч хүч авч байдаг эрхэм олон үзэгч та бүхнийгээ 30-ны өдөр бүгдээрээ хамтдаа нэг сайхан дуулын Ламбатар Палсын концертийг танхимд 19 цагаас уулзцгаая. Та бүхний хүрэлцэн ирэхийг хүсье. Хэдүүлээ 9 сарын 30-нд нэг сайхан дуулчихъя. Буурлуудын намар хүндэтгэл энэ тоглолт. Эрхэм буурлууд та бүгдийгээ хүндэтгэн урьж байна.